Тэрбум мод үндэсний хөдөлгөөн хэрэгжснээс хойш 6000 гаруйгаа талбайд 14.3 сая мод тарьсан. Одоогийн байдлаар 100% угалттай байна. Мод тарьж ургуулж цаашид ачлан хамгаалгаа баталгаажуулан 320 орчим байгууллага аж ахуй нэгжүүд нэгдэн 3200 хүн энэ салбарт байнгын ажлын байртай болсон. 2023 онд ойг нөхөн сэргээх ойжуулах арга хэмжээний зардалд 14 тэрбум төгрөгийн төсөв баталсан. Үүнээс 128 га талбайд ойжуулалт, 80 га талбайд ойн зурвас байгуулах, 25 га талбайд говь эрийн бүсийг ойжуулах, 15 га талбайд ус цэцэг, баян бүрд байгуулах нөхөн сэргээх ажил, 800 га талбайд байгалийн сэргэлт угалтыг дэмжих ажил, мөн 1 сая бургас тарих хөдөлгөөнийг эхлүүлэх, мод сөгний нөөц бүрдүүлэх ажлууд хийгдэж эхлээд байна. Ойн нөхөн сэргээлт тарьсан модоо бүртгүүлэх тэрбум мод цэгийн сайт болон аппликейшнийг ашиглалтанд оруулж 21 аймаг уулуурхаан 22 аж ахуй нэгж ойг нөхөн сэргээх төслийг бүртгэж 4 сая мод таригдсан байршил мэдээллийг аль биесээр бүртгэлжүүллээ. Хүн бүр тэрбум мод үндэсний хөдөлгөөнд идэвхтэй оролцож цөлжилт газрын дөрөдлөөс их нутгаа хамгаалцгаая.